2013 онд цэргийнхэд тэтгэврэлтэд гараад өөрийн гэсэн эзэмшил газар өмчлөг өмчлөх эрхтэй эзэмшигэн хөмчлөх эрхтэйгээр 07 газар авч түүндээ усаас одоо өгсөн тэтгэмжийнхээ мөнгөөр одоо нэг удаагийн тэтгэмжийнхээ мөнгөөр өөр нэгэн байшин гавэрэт а үүнтэй холбогдуулаад одоо энэ хашаага төгчүүлэх ажилт бол 13 оноос эхлээд орцчихсэн. Хоохон нөх үүргийг биелүүлэх юм зүйл тийм нийгмийн хариуцлага одоо өндөржүүлж одоо энэ өөрөө амьдарч байгаа орчныг сайжруулах бол нэлээд хүч хөдөлмөр гаргаж ажилласан. Энэ одоо ажлын маань ажилд манай гэр бүлийн өр хүүхдүүд маань ач нар маань бэр маань гэдэг одоо үндсэндээ бүхий л талаараа одоо энэ тогтчлтын ажилд маань одоо тусалж дэмжиж энэ үйл одоо хашааны тогтчлтын ажиллагаанд хүч нэмж одоо ажилласан. Хашаанда орж ирэхэд л одоо сэтгэл ханамжтай байдлаар одоо амьдарч тэрнтэй ханамжаар одоо амьдрах нөхцөлөө бүрдүүлж амьдарч гэж ойлгож. Иймд одоо би уусуудыг одоо хашаа сайхан бол одоо гудам сайхан бол хороо сайхан бол одоо дүүрэг сайхан бол одоо хот сайхан гэдэг одоо ийм зарчмыг баримтлаж иргэд маань одоо энэхээр төлөө даалгын чинь одоо газраач гэсэн одоо тордоод энэ одоо хороо дүүрэг нийслэлийн хувь нэмэлт оруулаад одоо энэ Монгол Улсын ерөнхийлөгчийнхөө одоо гаргаж ирсэн 1 тэрбум мод тарих хөдөлгөөнд ийчлэн оролцоосаа гэж бодчих. Тэр за одоо мод маань одоо үйлчлэлтийн хэрэгтэй бэлтгэл одоо үүсэндээ хангаж байна гэсэн. Одоо ингээд бүх өөрчлөлтүүдээ авчаа гэдэг төөд. Аа сая 10 сарын 15-наас за 10 сарын 20-ны хооронд моднууд цэник услахаа гэж байдгийг үйлчлүүлэх услахаа. Бүх моднууд одоо ингээд цэник услахаа гэж хийцсэн. Аа хавар одоо 4 сар хүртэл бол одоо энэ мод маань ингээд үйлчлэл ачуулдэ зориулалт хийх юм аа. Ингээд одоо энэ цаатын энэ гурав бол одоо цэцгийн мандал. Тэгээд одоо ингээд чиргүүлэр ингээд зөөлцөө одоо ингээд явж явах зориулалтаа бас нэг тоглоом маягаар ингээд хөтлөж ирсэн. Энэ одоо сантуудыг бол хорнго дантаа дугуугаар ашиглаад ингээд төвшлэгдэв гэж хэлсэн байна. Оо асуу байхгүй тэгээд одоо мэдээ чамгийн бол одоо энэ чинь өрхийн хэрэгцээндээ л зориулсан. Одоо ерөөсөө нойд бол заа га газар маач тэгэж ерөөсөө тэгээ байх юм бай. Үгээр хэлсэн дээр зориулагдал. Махан ашиг. Одоо энэ нэгэн бүхэл бүх кафе шинэ болж байгаа. Энэ одоо өрлийн мод. Ингээд мон модны мод. Тэгээ тэнд татаа бол өхрийн нүд чацаргам зэрэг одоо моднууд гар. 8 бут байгаа. 8 бутнаас хэчин би одоо үндсэндээ 30-аас 40 кг одоо жимс төвж авсан шүү дээ. Жимсэн бүр хэдэн ургаад ирэхээр энэ чинь мөчөөрөө даахгүй бол. Үндэл бүр наалж байгаа шүү дээ. Жимсээ даахгүй мөчөөр бүр газар таа. Наалтаа. Эко дуурэг гэдэг утгаараа. Тэм учраа одоо энэ сайхан нэрэг манай хан уулчууд улам өндөрт өргөд одоо хашаанда ганц бутчихсан тариад энэ дүүргийнхээ энэ хөвжл цэцгэлэлд хан уулчууд минь хувь нэмрээ оруулаарэ гэж та бүхнээс хүсэж байна.